Гэтэл л тэгтээ амар OP. П тэр spell vamp. Оо, энэ бүр ёо, бүр хуучин ван ван ман санаанд орчихлоо. Хүү, what? Бум. Бум. Бум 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 бум. Бум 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 бум. Бум бум бум. Бум бум. Assassin мод дээр тавьж байгаа бүчлэнэ. Бүр үнэхээр галзуу damage тэй байсан. Пэ, энэ хоёр нь ямар жоохон cooldown юм бэ те? Өөх. Коммент хэсэг дэх линкээр орж бүртгүүлэн бидний хайртай Монголз багийг ивээн тэтгэгч 1xBet-ээр өөрсдийн дуртай спорт, e-спортын багууд дээрээ бооцоо тавьж промо код TIPAV-ыг ашиглан эхний цэнэглэлтээ хоёр үржүүлэн аваарай. Okay, let's go. За, тэгэхээр ойрд advanced advanced ороогүй. Өнөөдөр нэг advanced авъя гэж оръё гэж бодлоо. А тэгээд дээрээс нь би яг ямар legend авахаа мэддэггүй. Тэгээд хэрвээ та нар санаа оноо байгаа бол коммент хэсэгт бичиж үлдээгээрэй. Би тэр legend-ийг авч магадгүй, авахгүй ч магадгүй. За, гэхдээ юу ч гэсэн коммент хэсэгт бичиж үлдээгээрэй. За, advanced server руу урагшаа, let's go. Зүгээр л SpongeBob тэр татдаг дээр явж байдаг ш. What the heck. За, өнөөдрийн advanced руу орж ирсэн шалтгаан бол ерөөсөө Sora гэж шинэ баатар байгаа. Энэ байна. Өө, татаж дуусаагүй. За, энэ байна. Тэгээ Sora тэгээ video generator AI байгаа. За, тэгээ энэ бол ерөөсөө л зүгээр л Luffy байгаа зү тий. Зүгээр харалт. What? Зүгээр л Luffy тэхүү. За, тэгээ өнөөдөр бүгдээрээ Luffy-г туршиж үзцгээе. За, skill үүд нь ямар ч байсан 2 2 3 өөр бараг skill байгаа юм хайш. Тэгээ бас нөгөө Суё шиг stance аа солиод ах шиг болсон. За, бүгдээрээ одоо Luffy-г туршиж үзцгээе. Luffy, Luffy, Tomato, Tomato, it doesn't matter. Бүгдээрээ Mr. Fantastic-ийг туршиж үзцгээе. За, ямар ч үүрэг надад ногдсон, би Mr. Fantastic юм. Юу юм бэ? Ромо oh, I don't care. Би бол яг үнэндээ тийм сайн анхаарч л харж марж нэг судлаагүй. Тэгээ би сайхан яг blind ороод яг хамтдаа сайхан анхны сэтгэгдлүүдээ хийцгээе гэж би бодсон. Let's go. Max HP- нь attack болж хувирдаг. А тэгэнгүүт нөгөө хувилбардаа байхаар attack нь max HP болж хувирдаг гэж байна. За, ер нь алийг ч угсарсан OP юм байна. А зүүн тийшээ аянга болоод баруун тийшээ торрент гэж одоо шуурга гэх юм да болох юм байна. За, матч маань эхэлж байна. За, тэгээд хараалдсан. Йоо, MS арай энд нэ. За, нэг иймэрхүү range тэй юм байна. За, бүгдээрээ Fanny-д тусалж өө. Exchange хийхэд 100 gold хэрэгтэй гэнэ үү? Тийм да. Аа, хоёр удаа ойрхон саваад гурав дахь нь хол савдаг юм байна. 1 2 3. За, нэг иймэрхүү. За, тэгээд ultimate аваад ирэхээр энэ нь илүү additional effects тэй болно гэж найдаж байна. 100-аар exchange арай эндний what? Exchange явсан явсан. Оо, яг сүүлийн цохилтоо байршлыг өөрчилж болдог юм шүү дээ. Оо, nice. Зодоод алж чадах нь уу? Энэ чинь ерөөсөө за limit testing. Ээ, за хамаагүй limit testing. За, ер нь бол early дээр бол зэвүүн байвал зэвүүн байхаар л юм байна те. Би зүгээр баатрынхаа limit ийг шалгаж байгаа. За, хоёр нь бол заваас аймар. За, тэр нь knock up эдэр үүсгэдгийг бол би мэдэхгүй. Сая нэг газар бууж байсан шүү дээ. Тэр нь бол knock up эдэртэйг бол би мэдэхгүй. А за, ямар ч байсан skill нэг нь 3 хэсэгтэй цохилт, хоёр нь за мэдэхгүй, одоо бүгдээрээ дарж үзнэ. Ямар ч байсан blink юм байна. Гэхдээ миний харж байгаагаар эхлээд хойшилж байна те. Эхлээ хойшилж байгаад урагшилж байна те. Үй үй үй. Ааха. За. Хойшилж байгаад ой ой ой. Ой ой ой. Өө, үгүй ээ. Сая тэр новшийн skill мó хэний skill хоёр намайг зааж зааж байгаарай. Зааж байгаарай. Энэ хан нэвтэлт юм уу? Аа, нэвтэлт юм байна. Өө. Гэхдээ animation бас л удаан л юм. Яг тэ тэгэл нөгөө skin collab зориулж хийсэн баатар болохоор тэгэл. Маа. За, ямар нэг knock up гэсэн additional effect бол байхгүй байна одоохондоо. Бүм. Ой, за арай дэнднэ. Flicker. Бүм бүм. Аа. Бүм. За, ер нь бол нэлээд хол дайш байна. Ер нь бол аймшигтай хол дайш. Thunder гэдэг нь л одоо за left to right. За зөө. За, танк хувилбардаа орсон. Өө үү. Үү, за knock up тай биш үү? Knock up тай байна. Энэ яа вэ? Аа. Эй эй эй. Үгүй. Яа, за X shader нь ультчихгүй л дээ. Transform хийчээд ult нь шууд газар доороос хавдаг skill болж хувирдаг юм байна те. Яг шууд за бараг л ваман юм да. За бараг л вамангийн ult шиг. Гэхдээ одоо зүгээр талбайг нүднэ гэх юм уу. А, энэ юун дээр нь бол шууд ингээд юу юм байна штэ. Тэр ult дээр нь байгаа эффект нь. За маа. үү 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 аймар. Үү аймар. Өө. Оо, энэ чи галзуу. Оо, энэ assassin mode нь бүр галзуу биш дээ яг үнэндээ. За тэр цогч байгаа. За тэгээд. Э бурхан. За энэ муугаас л айн шүү дээ. Assassin mode. Бүм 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 бүм. Let's go. Let's go. Галзуу. А за бараг л таталсан да. Э новш. Э новш. Өө, ямар холор дайш вэ? Энэ индикаторнаас хамаагүй хол ах шиг байна те. Ай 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 энэ. За танк модны хүч үзье. Бүм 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 бүм. Айгу удаан юм. Ма, let's go. Энэ чи ерөөсөө галзуу баатар байна шүү дээ. What? Энэ чи ерөөсөө Лукас 2.0 байна шүү дээ яг үнэндээ. Ерөөсөө л ML чи ер нь тэгэл аним game л болоод байгаа юм шүү дээ. За баяртай. Түрүү чи одоо энэ skill 2 надад гай болсон шүү. Өө, ямар хурдан юм бэ? Өө, чи больчихооч. Арай дэнднэ. За ультаа бол шууд газар дээрээ бол дарж болдог юм. Ямар нэг requirement-гүй. Наа тэгэл ингээл нөгөө нэг юу болохоор тэгэл Luffy болчихоороо тэгэл гир мир гэл тэгэл галзуурч өгөл дээ. Орж волно Тэризла гуай. Орох чинь үү чи? Ямар аймар орд юм. Тэн дээрээс нь бас нөгөө пүүлддэг нөлөөтэй. Бүүм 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 оо жижи. Аа, тэгээд юу юм биш үү дээ бараг. Е жижи. Аа за нэг аймар damage л. Өө за ямар аймар damage тэй бэ? За больчихъё. Өө ямар аймар damage вэ? За ультийнх нь ult болохоор яг requirement-тай юм шиг байна те. Тэр нөгөө HP-ийн доор нэг хэдэн stack юм байсан. Тэрийг цуглуулж байгаа л ультийнхаа ультыг дардаг юм шиг. Одоо юу гэх юм бэ яг жинхэнэ ультаа гэх юм уу. За одоо жишээ нь одоо харуулъя л та. За ингэнгүүт би шууд энийгээ шууд дарж болохгүй бох тэр аа тийм ээ. Requires 5 clouds. Үү, SSC мод хамаагүй хурдан юм биш хамаг юм нь. Animation. Яг одоогийн байдлаар надад бол SSC мод нь бол яг үнэндээ жоох илүү бол санагдаж байна. Нэрнгэс тоглоомч. За одоо жишээ нь энэ бол малгай руугаа ирэх л байл. Өө, ирдэггүй ш. Бүм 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 бүм. Let's go. Look at that shit. Хамаагүй хурдан. Гэтэ ult нь айгүй жоохон cooldown юм нөө. Яг суур ult нь яг ямар ч requirement болохоор бас юу аа. За зүгээр үсрэхгүй дүг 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 гэж зогчвол тэгж цохино. За тэгээ бяцхан dash хийж бол бараг бяцхан dash хийцэн version илүү хурдан байгаа юм хээ. За wave clear дээр бол гайгүй. За давраад гараа. Давраад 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 гараа. Давраад гараа. Давраад давраад аа. За арай дэнтнэ. За ер нь бол тэгэл ухаангүй нэгin эсрэг тав орж бол бас л болохгүй л баатар. За би очиж байна. Sora video generator нь очиж байна. Тэр X яг л X яг л X яг л. Nice. Ма nice. Аа одоо барахгүй л тээ. За зайлчгаа. Яа яг хөх гэж. За танк болсон. Ма. Ма ма ма. Оо дажгүй бас яах вэ? Оо би сая мүүн тоо. Саяных бүр bullshit шүү мүүн тоо. Би сая clearly миний skill Матилдаар онилцсан байсан тэхүү. Бүр үнэхээр what. За бүгдээрээ сайхан push лцгээе. За assassin mode дээр тавьж байгаа push лнэ. Бүр үнэхээр галзуу damage тай байсан. Пэ энэ хоёр нь ямар жоохон cooldown тийм ээ. Оо тэгсэн ийм жоохон cooldown. Чи бараг permanently. Assassin ч юм уу ямар нэг мод дээр тавьчихсан явж байхад бараг тоглоомч асуудалгүй болгооч байна уу. За. Ма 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 ма. What, ямар хурд юм. Ма ма. Ганцхан ончи, ганцхан ончи. Тэгэл галзуу. Тү за тэгтээ. За мэдэхгүй, яг одоогийн байдлаар бол яг Assassin мод нь бүр үнэхээр илүү санагдчих. Нөөж хурдан тэгээ бүр юу гэсэн үг юм тийм үстэй. Яг танк модонд нь use case бол байгаа л байх. За одоо жишээ нь танк мод ашиглаж үзье л. Мангар удаан л юм шиг л санагдчихлаа. Айн л удаан нэг л тийм sluggish. Коммент хэсэг дэх линкээр орж бүртгүүлэн бидний хайртай Монголз багийг ивээн тэтгэгч 1xBet-ээр өөрсдийн дуртай спорт, e-спортын багууд дээрээ бооцоо тавьж промо код TIPAV-ыг ашиглан эхний цэнэглэлтээ хоёр үржүүлэн аваарай. Бум бум бум. За roamer ч баг хийсэн болох л юм шиг мэдрэгдэж байна яг үнэндээ надад бол. Тэ зүгээр defense HP item аваад яг үнэндээ бас мэдэхгүй байж болохоор ч юм шиг. Энэ гэхдээ бүр бараг үүрэг болгонд flex-тэж болохоор баатар юм шиг. No joke. Бүр үнэхээр үүрэг болгонд flex-тэж болохоор баатар шиг бол санагдаж байна. Авах л юм. Юу гэдэг билээ? Ой за арай энд нэ. Жоохон attack. Чи нөгөө HP-нээсээ суурилсан attack гэсэн шүү дээ. За болио. Йой. Йой ёй мо дайрат юм аа нэр. За би энэ Orc Tomahawk-ыг яагаад түрүү prioritize хийгээд байгаа гэхээр энэ хараа HP өгдөг, дээрээс нь бүр physical attack өгдөг штэ байгаа байхгүй. Ерөөсөө л зэвүүн item байгаа байхгүй. Тоглоомч. Өө ёо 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 бүрүү. Өө бүрүү. Өө бүрүү. Өө намайг ингэж дээрлэх юм уу? Өө ингэж бөөрлөх юм уу? Өө тэгснэ би яаж амьдраад ямар яагаад заавал манай jungler л ажилгүй байд юм бол. Бүм. Өө ямар хурдан муу. Ямар муу хаарлээ. Дүш дүш дөшөө. Ма. Я knock up гэж байна уу? Өө жижи ингэсээр л миний ulti хугацаа дуусчихлаа. Оо nice. Ой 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 алчи та. Алчи assassin mod. Бүм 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 бүм. Сая skill ийн cooldown-ууд рес хийж явах шиг байна те энэ юу? Ганцхан штэ гуйж. Бүм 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 бүм. Энэ бүр яг ваа ваа. What? Оо ямар зэм юм уу? Оо ямар зэм. Ма ма. Оо ямар зэм гэдэг. За яг би roam л юм да. Нэ би super damage авах шүү. Ма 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 оо энэ дайрат би өшөөгөө авнаа. Миний бурууч мод. За энэ болгооч дараа одоо жишээ нь ингээл skill ээ дарч л та. Ма ма бүм. Тийм байна. Бараг жоохон ресет юм. За тэгээд нэгэ онцсон багт л ер нь тэгэл юу юм биш үү дээ. Die please. Нэгэ онцсон багт бол ult хангалттай гоё дүүрчих юм биш үү дээ. Ult маань ult. Кадита алчих юм бол дайрат. Үй сая хайцсан бэ. Энд байгаа юу? Оо аймар. Оо би сая бүр кино хийх гэжсэн. Ма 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 оо аймар. Оо what? Оо nice. Тэг яаж исэн чинь assassin мод аймар зүүн илүүрхээл байгаа юм шиг санагдаад байгаа юм да. Бүм бүм бу. Бу. Ой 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 за одоо танк модоо хэдүүлээ туршицгаая. Ой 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 за broken ult. За айгуу удаан нүдэж гин те бүр үнэхээр ult нь бол за яа за арай дэнднэ. Ёо. За зэвүүн бол зэвүүн л байж чадах л баатар. Гуйж бити дайрот л бити. Ёо. Ёо үгүй. Аа үгүй. Өө энэ хэн бүр savage хийчлээ. Би орвол савх уу? Ма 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 онилогдшгүй болдог гэсэн шүү дээ. Э жижи э яана. За энэ ч бол хэн бугаач ирсэн би бол алах байлгүй. Аа чи гоо ирсэн үү те. Оо аймар. Ма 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 ма. За ерөөсөө л миний go to build одооноос ингээл 40% cooldown reduction. Тэгэл энийг гусаал. Тэгэл энийг гусаал дуусгах ерөөс. Миний балай build.. Defense бол нэх байхгүй. Гэхдээ мангар damage тэй. Тэгээ мангар HP тэй. Давраад. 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 Үу үу үу. Даварцсан. What? Өө бүр даварцсан. 40% cooldown reduction дээр бол нэр skill бол spam дах юм дөө. Аа гэлсчод Lord speed run ч дөө. За би энэ дээрээс stack зөвхөн баатар матар онж иж тэгвэл Lord-ыг ультаараа speed run гэж бас kinda хот юм байна те. Зөв зөв. За араас нь орсон. Араас нь орох гэж байна. Араас нь орсон, араас нь орсон, араас нь Cloud Машучи. Оо ямар зэм Cloud вэ? Ааш. Cloud чи юм уу зүгээр маш үгүй үгүй үгүй. Тэгээ ульт нь бүр 10 секундын cooldown тай байдаг швэ. За Epic мангасан дээр бас нөлөөлөхгүй юм. Ваа тийч гэхдээ jungle бол айгүй хэцүү баатар байна те тэгвэл. За би тэнд бараг тулаанд ороод орд юм уу та. My tank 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 please tank. Tank nice. Гуйжин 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 штэ. Жоохон гацаад л байх шиг л байна л та гэж л өөрийгөө одоо өмөрий доо. Сая Тэгрэлийн ульт руу шууд шууд ороод ордог л бурууд л. Яг үнэндээ үнэхээр надад бол нэг танк mode нь бол жоохон underwhelming санагдчих. Тэнд юу юу болоод бүм бүм бүм. Ма. Үү юу first blood вэ? Надаа л та. Бүм бүм бүм. Бүм. Бүм бүм бүм. Эй. Аа оо за за би бараг flicker ээрээ алчлаа л гэж бодлоо шүү дээ мугайг. За. Лейла. Piece of cake. Оо оо за. Би ч багийнхаа хүний minion ыг булаах дуртай шүү. Миний minion. Миний minion уудыг надад өгөлтөө. А би дөрөв хүрэхгүй юм гэж юу? Оо би сая энэ minion ыг аваад дөрөв хүрээд зта ультаа зта самарна л гэж бодсон. Одоо хүрч идэх шээ. За шууд шууд полыг lock лоод assassin mode дээр тавиад бүүм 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 ээ ердөөл энэ. Ердөөл ердөөл энэ ердөөл өө сая миний skill хоёр байсан юм да яагаад мо edit минь маш үчи Рубигийн minion ыг төрөлжиж булаа яана удаан удаан ирэлтэй Руби. За би болохоор л ингэж байгаа шүү. Та нар битгий ингээрээ гуйж. За очоод дахиад бараг triple байна. Одоо танк mode д орно. Бүүм. Бүүм. Бүүм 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 бүүм. Бүүм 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 бүүм. Бүүм бүүм бүүм. Бүүм бүүм. Би бүр Costco Brothers юм хайш. Тэр чи юу лээ Costco guys ч. За за оронч гэж юу баг. Зүгээр л you get five booms гэдэг guys. За гайхалтай. За энийг авцгаа. Өө юу вэ? Намайг зодож байсан байдаг ш. Давар давар давраад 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 өө би яагаад тийшээ хараад хийчихвэ skill ээ. Давраад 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 аа яг. Давраад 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 аа давраад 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 Үхэлтэй үхэж ачаа гуйж штэ үхэлтэй. Аа тэр үхэлтэй ганц minion. Let's go. Тэр minion. Тэр ямар goated minion бэ хөөе. The fucking LeBron James of minions тэхүү бүр. За одоо хэнийг алах вэ? За энэнгээр бол jungle дахад жоохон хүндрэлтэй л юм шиг байна. Яагаад гэвэл нөө гэхдээ гайгүй дээ яг үнэндээ jungle ж болохгүй баатар гэж байх ч. Нөө jungle дээр ультны идэвхждэг болохоор гих гэжсэн ч гэсэн тэгээд нэх jungle дээр ямар ч нэг амар ульттай тах дээ яг үнэндээ. Оо энэ ч л ерөөсөө оо за jungle гэж болох юм байна. Jungle гэж болох юм биш үү хүмүүсээ. Галзуу jungle дах юм байна яг үнэндээ. Ийм gank ийг барах хулгайч хэн ч байхгүй шүү яг үнэндээ. Ерөөсөө л jungle дах юм байна. Ингэж minion оо за шал сая шал дэмий гэлээ. Өө чи айхгүй юм уу те? Өө. Та нар айхгүй юм те. Та нар өө би яа миний skill яагаад арагшаа онилогдоод байгаа юм бэ? Би алж чадах уу? Лейлаг, Лейлаг, Лейлаг. Үгүй, үгүй, үгүй. 6 секунд, 6 секунд, 6 секунд, 6 секунд, 6 секунд, 4 секунд, 4 секунд. 4 секунд. Ма. Миний ult бэлэн бол. God damn, яаж байгаа юм бэ тиймстэй. За явъя да. Яаж нисдэг гэнэ. Доор очиж тэр edit-ийг алцгаая. За очиол Assassin мод дээр тавиал бүр яг л таарна да. Аа, таарсан уу муухар. Ори untargetable, untargetable, untarget, аа shit. Bye. Ой, ой, энэ намайг үлдчихлээ ээ чи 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 Матилда гэхдээ ямар OP. П тэр spell vamp. Оо энэ бүр ёо бүр хуучин ван ван ман санаанд орчихлоо. Хүй what? Өө үхээгүй байдаг. Let's go. Сэр сая яагаад бэ? Хоёр нь kill авангуут бараг ресигээд ресийж харагдсан үгүй юу? Яг уншиж муншаагүй болохоор мэдэхгүй л байна л да. Оо, гэхдээ яг үнэндээ чи бүр assassin ч гэлтгүй зүгээр ороход галзуу баатар юм шүү дээ. Тэр хараа юм ононгуут гялс хоёр удаа дарж болох юм те. А юм ононгуут юм болов. За хэдүүлээ энэ онолыг туршиж үзье л та. За одоо 7 секунд дараа би зүгээр хоосон ult-тэн заяа. Ма. За би Пополыг алчих. Пополыг алчих. Гуйжин, die. Аа, why вэ? Ай. Би untargetable-аараа tower dive-дчихдаг ч вэж үү. Наа яах вэ? За хэдүүлээ онолоо дахиад одоо яа за би зүгээр онолоо шалгах гэсэн юм а Пополо. Яа. Бүр яаж байгаа юм бэ тийм биз дээ. Хүн зүгээр онол шалгах гэж байгаа. Тийм биз дээ. Та нар хэлээ. За одоо жишээ нь одоо ингээ ult-тэн тийм үү? Хоёроо шууд дараад за тэгэнгүүт шууд cooldown-д орчиж чинь тийм үү? За одоо за jungle мангас дээр болд юм үзье. Дарлаа онлоо оо ордсон юм байна. За тэгвэл ер нь аль болох л хулгайчуудыг оноод байвал аятайхан юм биш шүү хоёроороо. Аймар dive потенциалтай баатар. За танк mode нь бол яадаг юм мэдэхгүй. Одоо бараг туршаад үзчихье дөө бэлэн болчихж байгаа юм чи. За бүүм. О би сая онсонгүй л. За зүгээр зодчих. За эсвэл Пополыг танк mode нь бол нэг тэгдэггүй л юм шиг байна. Тэгээ CC иддэг юм байна. Тэр CC бол хангалттай л зэв юм бас. Гэхдээ л яг үнэндээ танк mode нь үнэхээр амтагдахгүй байна. No joke. За аймар савж болно яг үнэндээ. Ой ой за. За аймар савсан. Би сая оноогүй юм гэж юу? Дахиад ганцхан. Ай, миний ult яагаад дандаа буруу тийшээ хараад би бүр гайхаад битэлдэ яа. Миний ult яагаад дандаа буруу хараад байгаа юм бэ? Яагаад миний ult дандаа би бүр онилсон ч яг нөгөө зүг рүү дарагдаад юм? Тоглоомчгүй. Ой ой ой. Гэлс. Nice. Аймар шүү. Эдит нь хаа байна? Nice. Алчи. Гуйж. Let's go. За би бол хөөрхөн баатар байна л гэж хэлнэ. Би бол дажгүй баатар байна гэж хэлнэ. Тэгэл ML-ийн баатрууд тэгэл ямар байдаг лээ дээ. Тэгэл энгийн, флаши пацаануудад л зориулагдсан байдаг штэ. Юр on rank дээр 19 дахь win streak гэнэ үү? Хуц нь үз what? XP let's go. Эцэст нь байх ёстой газар очих гэж. Let's go. Бүр insta lock. Одоо яг дайсны бас нэг YouTuber-ыг бодож байгаа. Аа, Сора авчлаа. Үгүй ээ гэд. Өө, Силванад юу тохиолдов? Let's go, let's go, let's go. Зөвлө recall animation ерөөсөө хараагүй юм шүү дээ. Зүгээр л суниагаал хөөрөөл яваа шүү. За. За одоо орох гэж оролдож болно. Ultras ready. Танк болчихъя. Зүгээр оо nice яг үнэндээ. That was all me, bro. Бүм бүм. Яагаад миний ult тийшээ дарагдаад байгаа юм бэ? Йой. Яагаад миний ult би тэнэг юм уу? Дараагийнхаас бүр болгоомжтой онилохоос маа ч юм уу. Маа. Маа ороод ирэхгүй ч. Мач. Ма. Die please. Oh, аймар, let's go. Тэр нь хүрсэн шээ. Ямар хол range тэй юм бэ тэр нь те. Намрын сэрэн өдөш. Намраа бара. Шагна. Үлэн цорхон сороо юм уу? Өнгөн хувирах сороо юм уу? Oh, die please. Oh, nice. Бум бум бум. А би сая гоё лансе шиг skill ээр хийл гэж бодсон. Let's go. Би хэлээгүй үгүй битэлтэй гуйж. Аа юу Sky Piercer яахаар энэ хүмүүс Sky Piercer-тэй байд ер нь. Лейла ийшээ дөхвөл би зүгээр л ална. Аа битэлтэй. What? Би ямар гэм хийсэн бэ? Би яагаад энэ нөгөө тийш аа би what? За ерөөсөө л танк version-ыг бүр хэзээ ч ашиглахгүй байна. Йоо зайла. Яага үхчээд би ер нь яриад байгаа. What? За би очоод тэр Жулиан Мулианыг алах хамаагүй зээ. Одоо зүгээр та нар харж. Заавал танк mode оор kill авна да. Май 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 май. Одоо харж. Бүүм. За тийм байлгүй дээ бас нэг. Бас нэг ингэж улаан цайм онилж байхад бас нэг зөв тийшээгээ хийгдэх байлгүй. За зүгээр өө тэгснээр Рафаэл сэрэчдэг юм. Зүгээр л нүдэн дээр хажууд сэрэж байдаг ш. За одоо зүгээр ороод savage төхөө. Өө миний өмнөөс savage маань хийчлээ. Йоо үгүй ээ. Би За очиж savage хий. Boom! My savage! За GG за би бүр болиод өг. Би болиод өгөх нь вэ штэ ерөөсөө. За би болиод өгчөө. Энэ Julian Savage хийх байсан юм. Оо за энэ Julian за Julian Savage хийх байж. За Julian Savage хийх байж яг үнэндээ. Би болиод өг. За одоо би Savage руугаа очиж явна. Би Maniac руугаа очиж явна. Ой kill гусаад мухар мухар ма болохгүй шүү чи. Ма nice. Үгүй ээ. За тэгээд эцсийн дүг өө ингээл өө epic орсон шээ. За. За тэгээд эцсийн дүгнэлт хэлэхэд зүгээр байдаг л баатар байна дөө яг үнэндээ. Яг үнэндээ байдаг л баатар. No joke. Collab-ны те fucking суё нэмэх нь Лукас л биз no joke. Коммент хэсэг дэх линкээр орж бүртгүүлэн бидний хайртай Монголз багийг ивээн тэтгэгч 1xBet-ээр өөрсдийн дуртай спорт, e-спортын багууд дээрээ бооцоо тавьж промо код TIPAV-ыг ашиглан эхний цэнэглэлтээ хоёр үржүүлэн аваарай. За за гайхалтай л байлаа. Bye.